нэг тэрбум долларын үнэтэй асуултыг та мэдэх үү? Тэр бол би хэн бэ? Бид өөрийгөө ч таньж мэдээгүй байж, өрөвлийг таньж мэдэх гэж зүдэрдэг. Өөрийгөө жинхнээр таньж мэдэх нь хэцүү. Өвдөлттэй хэдэж, хамгийн сайхан хайр юм. Миний мэдих би нэвтрүүлэг эхэлж байна. Хэрвээ та өнгөрсөн амьдралынхаа хохирогч дүрээр амьдарч байгаа бол радиогоо унтраалгүй сонсоорой. Үгүй шүү, би аль хэдийн ардаан өргөсөн гэж байгаач наашаад суугаарай. Яаж өөрийгөө өнгөрсөндөө амьдраад байгаа үгүйгээ мэдэж болох энгийн жишэг дуртагд. Надад сайн аав ээж заяагаагүй. Хүүхэд байхад манай амьдрал хүнд хэцүү байсан. Тэд надад туслаагүй болохоор би одоо ийм тааруу амьдарч байна. Гэхдээ хаа нэгтээ хэн нэгнээс та сонсож байсан. Магд өөрөө ийм үгсийг ярьсаар яваа юм биш үз? Мэдээж өнгөрснөө суралцсан туршлага амьдралын тухай хуваалцаж ярилцаж болно. Гэхдээ та илүү сайн нэгэн болж өөрчлөгдөд бусдад сургамж болгон ярьдгүй. Эсвэл өнгөрснийхөө хохирогчийн дүрдээ итгэцгээд гомдлож, гунж, шархалсан зүдрүү өдрүүдийг одоо ч туулж явна. Хэрвээ та ийм зан чанар дадал зуршлыг өдөр бүрийнхээ салшгүй хэсэг болгочихсон яваа бол одоо цагаа бүхэл ирээдүйгээч хорлож байна гэсэн үг. Өөрийгөө өнгөрснийхөө хохирогч дүрээс мулт татан гарга. Гаргах арга зам нь бодлоос эхлэн. Энэ тухай Монгол улсын багшийн сургуулийн дэргэдэх сэтгэл зүйн үйлчилгээний төвийн сэтгэл судлаач Баярхүүтэй ярилцсанаа сонсогч танд дуулгая. Мэдээж хүний амьдралын одоо үеийг аваад үзвэл өнгөрсөн, одоо ирээдүй гэсэн гурван цаг үе дээр л оршин тий. Өнгөрсөн цаг хугацаа бол таны өнөөдрийн биеийг бүтээсэн тэр орн зай, тэр цаг хугацаа бол байгаа. Тэнд бол сайхан дурсамжууд ата саар таагүй дурсамжууд аль аль нь мэдээч хүн тань мэдхэ хувьд л мартах гэдэг нэг юм процесс гараа тогтолтын нэг тий процесс төрөл ахна шүү мартах. Тэгэхээр яагаад мартах энэ тархины энэ процесс хэрэгтэй юм гэхээр өнгөрсөн амьдралын таг дурсамжийг та арчих шинэ мэдээллээр өмнөх мэдээлэлээ устгах энэ дүрэл байна. Хэрэв огт юуч мартдаггүй хүн бол бас л ихгүй нэгтэй ахна шүү дээ. Тэгэхээр болж үгэл бид нар өнгөрсөн амьдралынхаа тэр таагүй дурсамжийг, таагүй мэдээллийг мартаж тий. Аа харин магадгүй тэр таагүй дурсамт, таагүй мэдээлэл чи өнөөдрийн амьдралын бас нэг юм суур болж болох юм. Эргээр тэрийг та олчаар аа өнгөрсөн амьдралын сайхан дурсамж, тэр сайн зүйлийг та өнөөдөртөө бий болго. Тэгээ хамгийн чухал зүйл бол бид нар сэтгэл зүйн зөвлөгөн дээр ч гэсэн энд ба отоо гэдэг дээр л ажиллахыг бол илүү чухалчилдаг. Яг одоо та юу мэдэрч байгаа вэ? Та яг энд хэн байгаа вэ гэдгээ илүү их олж харахыг хичээ. Өнөөдөр тэ мэдээж өнөөдрийн таны энэ би болгосон энэ дүр өөрөө маргаашийн таны дүрийг би болгоо. Маргаашийн таны дүр бол яг үг гэхээр эргээд өчигдрийн би болгож байгаа шүү дээ. Тийм учраас бид яг үг гэхээр өнөөдөртөө илүү их ач холбогдол өгөө. Өнөөдөр та яг одоо уулзж байгаа хүмүүстэй эрэг татай мэдрэмжийг түгээ. Өнөөдөр та яг энэ байгаа орчин нөхцөлтөө эерэг таатай мэдрэмж өөртөө бас бий болго. Тэр мөч болгон өөрөө таны амьдралыг бий болгоно. Ирээдүйн таны тэр сайн сайхан дүрийн эхлэлсээр яг одоо энд бий болно. Тэр энд ба одоо дээрээ төвлөрдөг хүмүүс нэг талдаа илүү хацж аргал сайн сайхан дүрээр одоо өөрхийн амьдралыг бүрэн дүрэн авч авч чаддаг. Мэдээж таны маргаашийн тухай асуудал тийм ээ ирээдүйн тухай асуудал тэр зорилго мөрөөдөл хамгийн чухал гэдгийг бас санах хэрэгтэй. Болж өгвөл бид өөрийнхөө биег олж байна гэдэг бол өнгөрсөн дээрээ зорилддаг тухай асуудал биш. Өнөөдөр дээрээ илүү ач холбогдол. Яг тэр хүн нийгмийн үйл ажиллагаа амьдралын олон олон нөхцөл донд бас хавсан өөрчлөгдчихэдэг. Хүн мэдээж одоо төрхөөс л одоо юу гэдгийг өөрийн гэсэн онцлог сэтгэл зүйн одоо хэвшинжүүд бол бүрэлддэг ч гэсэн олон олон гадны хүчин зүйл нөлөөллийн явцад хүн өөр өөрийнхөө одоо тэр дүрийг бас өөрчилж болตก. Английн сэтгэл судлаач Ватсон гэдэг тэмтэн хэлсэн байдаг. Надад дурын 10 хүүхэд өгөө тий. Энэ 10 хүүхдийг би дээрэмчин, тануулчин, бизнесмен тий бүр ерхийлэгч
хинч болгож болно гэд өөр өөр дүрт ингээд би болохё гэд. Тэгэхэр юу гэж хэлгээд байна гэхээр өнөөдөр та одоо юу гэдгийг хаанаас те үссэн таны эцэг ямар байх нь магадгүй дээр таны суур байх ч гэсэн та шинэ өөр хүн дүрийг бас би болгож болно өнгөрсөндөө цаавал зурлах хэрэггүй л гэдгээс эндээс сарч болох нь. Та амьдралынхаа түүхийг өнгөрснөөрөө бичиж байгаа бол эн чинь нэг л хувилбар. Үгээр бүхнийг битгий хэмж. Одооноос эхлээд түүхээ шинчилсэн хувилбараар бичгийг урьж байна. Жишээлбэл, хүүхэд байхад амьдрал минь хүнд хэцүү байсан. Аав ээж минь бүтэхгүй хүмүүс байлаа. Гэхдээ би тэднээс илүү байж чадна гэж өдөр бүр хичээж амьдарсан. Одоо мэрэгжилтэй, ажилтай, элэг бүтэн гэр бүлтэй, бас сэтгэл хангалуун өдрөг баяр хөөртэй амьдарч байна. Энэ хүртэл заримдаа бүдэрч, алдаж эндсэн ч амьдрал болоод өөрийнхөө талаар илүү чухал мэдлэгт суралцаж чадсан гэж түүхэн шинчилж болно. Өөрөөр хэлбэл өнгөрсөнд болсон зүйлсийнхээ талаар үзэл бодлоо өөрчил. Өөрийнхөө тухай зохиолоо шинээр бич. Мэдээж туулаад л гарсан болохоор муу зүйлс, муухай дурсамж, хуучин туршлага, дадал зуршил болсон буруу аран шин үйлдэл чинь дурсагдана. Хийх гэж оролдов. Гэсэн ч та тэдгээрт анхаарал, цаг, сэтгэл зүрх бодлоон битгий булаалгаарай. Зохиолоо бичих бүрэн эрх нь зөвхөн танд л биш үү? Танд л биш үү? Хайрын тухай ярих үед хүмүүс хамгийн түрүүнд юу гэрдэг гэж? Бусдыг хайрлах тухай. Өөрийгөө хайрлаж чадахгүй хүн бусдыг хайрлаж чадна гэвэл худлаа. Үнэн дээр бидний тархиндаа хашлагсан бодлууд амьдралыг жолооддог. Бодол үг болж, үг үйлдэл болдог шүү дээ. Тэгэхээр бодол эрүүл болоход сэтгэл эрүүл болно. Миний мэдих бие нэвтрүүлэг. Өөрийн бодлоо захирч, өөрийгөө хайрлах тухай хүргэнэ. Бэлтгэсэн сэтгүүлч Баясгалан, найруулагч Жавхлан Баяр, хөтлөгч Дэлгэр Баяр.